Гитлерийн амийг хороох анхны ордлого дэлхийн 2 дугаар дайн эхлэхээс 20 жилийн өмнө болж байв. 1921 оны 11-р сард Мюнхений алдарт Хау-Браухаусын шар айгийн танхимд залуу бараг үл мэдэгдэх хачин радикал үг хэлжээ. Шинээр байгуулагдсан нацист намын гишүүдээс гадна олон арван социал демократууд, коммунистууд болон бусад улс төрийн өрсөлдөгчд байв. Гитлерийн хэлсэн үгнээс болж гэнэт тэнд хөл толгой нь мэдэгдэхгүй юм эндэгдсэн байна. Согтуучуудын зодон болж нудраг шар айгны ширээ сандлууд нисэж байх хооронд үл мэдэгдэх хүмүүс гар буу гаргаж ирэн чанга яригчийн өндөрлөө хэд хэдэн удаа буудсан байна. Гитлер үүнийг хараагүй байсан ч цагдаа нар ирэх хүртэл 20 минутын турш энэхүү ширүүн умэн үргэлжилжээ. Нацистуудыг дэмжсэн өнгө аястай энэхүү үгнээс болж үүдсэн умэний дараа буюу 2 жилийн дараа Гитлерээр удирдуулсан нацист намын гишүүдийн оролцсон засгийн газрыг унахах Бирхал Пуч нэртэй хөдөлгөөн өрнөсөн юм. Түүний энэхүү Германы засгийн газрыг унгаах зорилготой эхэлсэн төрийн эрхийг булаах үйлдэл нь хэдийгээр амжилтгүй болсон ч түүнийг Герман даяар алдартай болгож торны цаана хэдэн жил суулгах үндсэн шалтгаан нь болсон юм. Хэрвээ дэлхийн 2 дугаар дайн эхлэхээс 20 жилийн өмнө буюу тэрхүү шар айргны танхимд болсон умайны үеэр Гитлер тэнсэн суманд оногдсон бол бидний мэдэх түүхийн хамгийн том дарангуйлагч дэлхийн 2 дугаар дайныг өдөөхгүй байх байсан юм. 2 дахь оролдлого 1938 он Морис Баудын хуйлдаан. 1938 оны сүүлээр Швейцарын шашны оюутан Морис Бауд гар буу худалдан авч Гитлерийг Герман даяар мөшгөж эхлэх болсон байна. Түүний ингэж мөшгөх болсон шалтгаан нь Гитлерийн фюрер гэх нэр томьёотой холбоотой аж. Учир нь католик шашны нэр томьёонд фюрер гэх нэр нь сатаны хувилгаан буюу ад сэтгэр гэж орчуулагддаг аж. Ийхүү тэрээр чөтгөрийн хувилгаан гэх нэр томьёотой Гитлерийг алах нь католик шашны төлөө хийж буй хамгийн том үйл хэрэг гэж өөртөө итгэсэн байна. Ингээд эцэст нь 1938 оны 11 сарын 9-нд тэрээр өөрийнх нь боломжоо олж авсан юм. Учир нь энэ өдөр Гитлер болон нацистийн бусад удирдагч нар шар айргны танхимд болсон үйл явдлыг тэмдэглэхээр хамтдаа алхаж байжээ. Бавад инхүү парадын хүмүүстэй хамт нэгэн суудалд хамтдаа суусан бөгөөд Гитлерийг орж ирэх мөчийг хамтдаа хүлээж байлаа. Ингээд Гитлерийг орж ирэх үед Бауд өөрийнхөө боломжоо ашиглахаар шийдэн ханцуунасаа гар бууга гаргаж ирэн түүнийг онилохоор бэлдэж байх үед танхим сууж байсан бүх хүмүүс суудлаасаа босч нацист ёсолгоог үлдэн түүнийг буудах боломжийг хаасан байна. Ингээд өөрийнхөө боломжоо алдсан Бавад Гитлерийг алах өөрийнхөө төлөвлөгөөг зогсоосон юм. Гэсэн ч түүнийг гестапод 1941 онд Германаас гарах гэж байх үед нь түүнийг газрын зураг болон Гитлерийг хөнөөх гэж байсан гар бууны хамт олж баримчилсан байна. Ингээд гестаподын мөрдлөг болон тамлалтаас залхсан Браут өөрийнхөө Гитлерийг алах гэж байсан төлөвлөгөөгөө тэднэрт ярьж улмаар 1941 оны 5 дугаар сард Берлин хотын Полицейны шоронд цаазлуулсан юм. Ийхүү дэлхийн 2 дугаар дайныг өдөөгч Гитлерийг алах 2 дахь оролдлого амжилтгүй боллоо. 3 дахь оролдлого 1939 он Жорж Элсерийн шар айргны танхим дах бөмбөгдөлт. Жорж Элсер нь Германы мужаан мөн коммунист байсан нацистуудын үтэл баримтлалыг эрс эсэргүүцдэг нэгэн байв. Тэрээр үзэхдээ Гитлерийн дэглэм нь түүний улсыг сүрүүлж, дайн дэгдээж мөн улсыг эдийн засгийн хямралд оруулах шалтгаан болно гэж үзсэн учраас тэрээр 1938 оны сүүлээр нэгэн төлөвлөгөөг боловсруулжээ. Түүний энэхүү төлөвлөгөө нь Мюнхений Бургер Браухеллерийн архины үлдэрт Гитлерийг үг хэлэх өдөрт зориулсан 144 цагийн хугацаатай тесрэг бөмбөг байлаа. Тэрээр энэхүү өөрийнхөө тесрэг бөмбөгөө хийж дуусны дараа Мюнхен рүү нүүж Бургер Браухеллерийн архины үлдэр рүү шүн болгон нууцаар гитдэг болсон байна. Тэрээр шүн бүр үйлдвэрийн ажил зогссны дараа нууцаар нэвтэрч өөрийнхөө бөмбөгийг байршуулах хамгийн тохиромжтой газрыг хайж эхэлжээ. Хэдэн 7 өдрийн турш тэрээр энэхүү шаргуу хөдөлмөрлсөний дараа өөрийнхөө бөмбөгийг амжилттай суулгажээ. Ингээд тэрээр тесрэх бөмбөгний цагийг 1939 оны 11 сарын 8-ны орой 9 цаг 20 минутанд дэлбэрэхээр тохируулсан байна. Энэ цаг үеийн Гитлер яг үг хэлэх үеэр нь тааржээ. Элсер бөмбөгдөлтөд төгс төгөлдөр болохоор төвлөлөж байсан ч аз түүний талд байсангүй. Энэ үеэр дэлхийн 2 дугаар дайн хэдхэн сарын өмнөөс маш хүчтэй эхэлсэн бөгөөд Гитлер илтгэлийнхаа эхлэх цагийг оройн 8 цагт болгохоор өөрчилсөн байжээ. Төвлөлсөн хугацааны дагуу фюрер 9 цаг 7 минут гэхэд үг хэлж дуусаад 9 цаг 12 минут гэхэд тэрээр байрнаас лизийн гарсан байв. Ийхүү Элсерийн төвлөлсөн хугацаанаас 8 минутын өмнө Гитлер байрнаас гарч явсан бөгөөд удалгүй төвлөлсөн цагаар буюу 9 цаг 20 минут гэхэд бөмбөг дэлбэрч үйлдвэрийн таац нуран 8 хүн алагдаж олон 10 хүн шархтсан байна. Харин энэ үеэр Гитлер аль хэзээ Берлин рүү явж байв. Энэ үйл явдал Герман даяар маш их шуугиан тарьсан бөгөөд
тэд алуурчин голохоор маш шаргуу хөдөлсөн юм. Ингээд өөрийнх нь төлөвлөгөөнд бүтлгүүцсэн Эльсер Германаас зугтгаар шийдэн Швейцар руу нэвтрэх гэж байх үед нь түүнийг хил дээр баримчилсан байна. Ингээд түүнийг мөн л шоронд хийж Гестапод түүнийг Гитлерийг хороох гэж байсныг олж мэдсэн байна. Тэрээр алах гэж байснаа ч мөн өөрөө хүлээн зөвшөөрсөн бөгөөд хожим нь 1945 онд 3 дугаар рейх сүрэх үеэр СС-ийн офицерууд түүнийг шоронгоос гаргаж ирэн цаазаар авсан юм. 4 дахь оролдлого 1943 он Хеннинг фон Тресковийн бөмбөгдөлт Гитлерийг хороох ажиллагаануудаас хамгийн их дуйлан дагуулсан буюу 1943 оны 3 дугаар сарын 13-нд болсон үйл явдал юм. Учир нь энэ өдөр Гитлер Смоленскийн постон дээрх Хеннинг фон Тресков гэх Германы цэргийн офицертой товчхон уулзалт хийхээр ирсэн үе байлаа. Ингээд уулзалт дуусны дараа фюрер болон түүний хамтрагчид онгоцсондоо суугаад буцах гэж байх үед нь Гитлерийн туслах дээр Тресков өөрөө хурж ирэн 2 хайрцаг дүүрэн лонготой Дарсыг Берлинд байгаа найздаа өгөх гэсэн хэмээн түүнээс асуусан байна. Гитлерийн туслах үнэндээ тэрхүү 2 хайрцагт юу байгааг мэдээгүй бөгөөд түүний хүсэлтийг хүлээн зөвшөөрсөн байна. Гэвч үнэндээ Дарс байгаа гэх 2 хайрцагт 30 минутын хугацаатай тавьсан тесрэх бөмбөг байрлуулсан байжээ. Тресков болон түүний хамтрагч Фабиан фон Инхо Гитлерийг амжилттай ална гэдэгтээ итгэлтэй байсан боловч удалгүй хэдхэн цагийн дараа фюрерийн онгоц Берлинд амжилттай газардсан гэсэн мэдээг хүлээж авсан юм байна. Хожим нь Фабиан фон ярихдаа бид нар үнэхээр тэрхүү онгоцонд яагаад бөмбөг тесрээгүйг маш их гайхсан хэмээн дурдсан байна. Мөн хэрвээ тэд нар хайрцагт тесрэх бөмбөг байцсныг мэдсэн бол энэ төлөвлөгөө амжилтгүй болохын хэрээр түүний ойр тойрны бүх цэргүүд цаазаар ахуулах байсан хэмээн тэрээр итгэдэг байна. Энэ үйл явдлын маргааш нь сандарсан Фабиан фон яаралтай төв штаб руу холбогдож хайрцагтай буруу зүйл явуулсан хэмээн худлаа ярин 2 хайрцаг дарсаар дэлбрээгүй үлдсэн хайрцагтай тесрэх бөмбөгөө сольж авсан байна. Ингээд хайрцагтай тесрэх бөмбөг яагаад дэлбрээгүйг шалгаж үзтэл тесрэх бөмбөгний нэг утас нь гүйцэд холбогдоогүй байсан байна. Хэрвээ онгоцонд тавьсан энэхүү хайрцагтай тесрэх бөмбөг амжилттай тесэрсэн бол Германы удирдагч агаарт энхүү алагдах байжээ. 5 дахь оролдлого 1943 он Тресков болон Фабиан фоны амжилтгүй төлөвлөгөөний дараа буюу ердөө 1-7 хоногийн дараа Гитлер өөрийг нь хороох өөр нэгэн үйл явдалтай тулгарсан юм. Энэ удаагийн алах оролдлого нь Гитлерийг Берлин дэх нэгэн үзэсгэлэнд оролцох үеэр тохиолдсон юм. Учир нь энэхүү үзэсгэлэнд зөвлөлтийн далбаа болон зэвсгүүдийг Гитлерд үзүүлэх үзэсгэлэн байв. Энэ үеэр офицер Рудольф фон Герстов Гитлерийг ирэх үед тесрэх бөмбөг тавих ёстой байлаа. Гэвч тэнд гарсан харуул хамгаалт дэндүү өндөр чанга байв. Хожим нь Рудольф фон тэмдэглэлдээ бичгтээ хэрв би өөрөө бөмбөгөө барьж аваад орсон бол амжилттай болох байсан юм хэмээн тэмдэглэлдээ бичсэн байв. Ингээд үзэсгэлэн болох өдөр буюу 3 сарын 21-нд Гитлер тусгай үзэсгэлэнд хурж ирсэн бөгөөд Герстов Гитлерийн хажууд аль болох холдохгүй явсаар байлаа. Герстов өөрийнхөө гизэнд тесрэх бөмбөг нуусан байсан бөгөөд харамсалтай нь Гитлер ердөө хэдхэн минут болсны дараа тэндээс гарч явсан юм. Учир нь Герстов өөрийнхөө гизэндээ тесрэх бөмбөг нуусан байсан бөгөөд энэхүү тесрэх бөмбөгийг ердөө 10 минутын хугацаатай тавьсан байжээ. Герстов 0-ийн өрөөнд хурдан гүйж орон өөрийнхөө тесрэх бөмбөгийг салгасан бөгөөд ердөө хэдхэн секундын дараа энэхүү бөмбөг тесрэх ёстой байв. Энэхүү дэлхийн 2 дугаар дайныг өдөөгч Гитлерийн амь дахин нэг удаа аврагдсан юм. Гитлерийг хороох хамгийн сүүлчийн ажиллагаа буюу 1944 оны 7 дугаар сар. 1944 оны 100 өдрийн довтлогооноос хойш удалгүй ялагдсан Германы офицерууд нийлэн нэгэн төлөвлөгөөг боловсруулсан бөгөөд тэр нь Гитлерийг Прусса дахь Чоны үр гэгдэх нэртэй бункерт амийг нь хороох төлөвлөгөө байлаа. Энэхүү төлөвлөгөөг гол боловсруулсан хүн нь Клаус фон Стюнберг гэх нэртэй офицер юм. Нэг нүд өрөөсөн гараа дайны үеэр алдсан энэхүү сонин шинж төрхтэй офицер нь энэхүү Гитлерийг хороох үйл ажиллагааны гол тоглогч нь байв. Түүнтэй хамт өөр 3 офицер болох Тресков, Фредрик Олбрихт, Людвиг Бех нэртэй 3 офицер хамт байлаа. Тэдний төлөвлөгөө нь Гитлерд дайны үйл явцыг танилцуулж байх үед нуусан бөмбөгөөр түүнийг хороож үлдсэн цөөн армийг ашиглан нацистийн өндөр тушаалыг унгаахаар төлөвлөж байжээ. Хэрв тэд энэхүү эргэлтийг амжилттай болвол тэр даруй холбоотнуудтай энхийн хэлэлцээ хийхийг төлөвлөж байсан байна. Стаффенберг энэхүү төлөвлөгөөг 1944 оны 7 дугаар сарын 20-нд хэрэгжүүлжээ. Энэ үед тэрээр нацистийн болон бусад хэд хэдэн албан тушаалтнуудын хамт Чоны үүрэнд ирсэн бөгөөд Гитлерийг хороохоор ирсэн нь энэ байлаа. Тэрээр тесрэх бөмбөгөө цүнхэнд нууж дотгошоогоо нэвтэрсэн юм. Гэвч Гитлер офицеруудтай хийж байх хурлын үеэр тэрээр Гитлерээс дэндүү хол зогсож байлаа. Ингээд тэрээр тесрэх бөмбөгтөө цүнхийг Гитлерд аль болох хойртуулан тавьж өрөөнөөс уцаар ярьлаа хэмээн худлаа ярин гарч одсон байна. Ингээд тэрээр өрөөнөөс гарсан даруй тесрэх бөмбөгийг дэлбэлж өрөөнд байсан хүмүүсээс нийтдээ 4 хүн амьд өргөцсөн бөгөөд Гитлер азар амьд үлдсэн байжээ.
Учир нь Стауфенбергийн байрлуулсан цүнхтэй бөмбөгийг тэнд байсан нэгэн офицер санамсаргүй өөр газарт тавьснаас болж Гитлер энэхүү бөмбөгдөлтөнд өртөлгүй амьд гарсан юм. Ингээд өөрийнх нь төлөвлөгөөнд талаар болсныг ойлгосон Стауфенберг тэр даруй тэндээс зугтаж энэ хэргийг зохион байгуулаагүй мэт дүр эсгсэн боловч тэрхүү хуралд оролцсон бүх хүмүүсийг нацистууд баримтлан эрүүшүүлэлт хийсэн юм. Ингээд Стауфенберг болон түүний туслагч нар төрийн эргэлт хийхээр оролцсон мөн фюрерийн аминд хүрэхээр завдсан хэрэгээр цаазаар авахулсан юм. Энэ цагаас хойш хүмүүс Гитлерийг алах ордлого хийхэ болсон бөгөөд түүнд чөтгөр тусалж байна хэмээн итгэж байлаа. 7 дугаар сард болсон түүнийг алах энэхүү төлөвлөгөөнөөс хойш Гитлер бараг харагдахаа болсон бөгөөд чухал уулзалтуудаа зөвхөн өөрийнхөө Берлин дэх нууц бункерт хийдэг болсон байна. Гэсэн ч тэр удаан амьдраагүй юм. 1945 оны 4 дугаар сарын 30-нд Герман улс ялагдах үеэр тэрээр энэхүү бункерт өөрийнхөө амийг хороосон юм. Ийхүү хүн төрлөختний түүхэнд хамгийн том дайснаар бичигдсэн Гитлерийг хороох үйл ажиллагаа хэрхэн явагдсан, тэрхүү хүмүүсийн хувь тавилан яаж эргэснийг бид та бүхэнд хүргэлээ.